Ээжээ, та хүүдэн гомддгүй үсттэй. Хүү чинь уул өргөж таныхаа ачийг хариулах урд холын бодлын тэнд дараатай л яваа шүү дээ. Ээжээ, үүрээс нойрыг чинь харамлахтаа өрхөндөө төрүүлж, үдшийн галаас хацрыг чинь өмөрөхтөн тулгандаан өртөж, гадаа гэртийн хооронд гарын хариу баривал болж л байна л да ээж. Гэлээч ижим минь та гарынхаа дэргэд гар, нүднийхэн дэргэд нүд байлгах гэж намайг төрүүлээгүй болохоор, ухаанаасаа ухаан төрүүлсэн болохоор урт холын бодол минь тулганы захаас хол байдаг юм шүү ээж. Ээжээ, та хүүдэн гомдоогүй биз? Хүү чинь уул өргөж таныхаа ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л яваа шүү. Нэг л өдөр зайчин ханхаж нэгний өглөө хацар эзгүүрнэ гэж бодож чаддаггүй дээ. Үрийнхээ нүдэнд их өтөлж үлгсэн мөмөн ширгсэн гэж бодож чаддаггүй дээ. Буянтай таныхаа ачийг би буцах гэчний бэлгийн хариу шиг яараагүй дээ. Алдаж мэдэх юм аа. Гэлээч миний намхан ичий та хүүдэн битгий гомдоорой. Хүү чинь уул өргөж таныхаа ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л яваа шүү. Ээжээ, та хүүдээ гомдоогүй үсттэй. Хайртай ээж таныгаа мөнхийн мөнхөд хайрлая. Будан суугаас нь өмнө тэнгэрийн аргадыг, буурал нөмөрхөөс нь өмнө ижигийн хайрлая. Мөчүүн тэнцүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүү сэтгэлд нь шингэдэг ижий минь ээ. Мөрөөнд суулж тамгалан хүн болохын цагт сэтгэлд нь багтаагүй сүү санчинд нь гэрэлтдэг ижий минь ээ. Би боддөг юм. Зүүн уулын солонгон нь баруунаа татсан чи ах вэ? Зүүдлээ цэрхэд ижий минь дэргэд байвал жаргалтай гэж би хүсдэг юм. Өдөр өдрийн аашинд нь уйлж дуулгам чи яах вэ? Өмөлдсөн хушуугаан би ижидэн үнсүүлжил байвал жаргалтай гэж би мөрөөддөг юм. Дутуутай хатуутай хорвоод нь бүтэн жаргаагүй ч яах вэ? Дууны мөнхийн эхлэл шиг миний ижи дэргэд минь байвал жаргалтай гэж би залбирдаг юм. Үүдэн 3 сараас нь нэгэн дутсан ч яах вэ? Үлгэрийн төгсгөл шиг миний ижи үрдэн харагдаж байвал жаргалтай гэж би ижийнхээ тухай дуулж, ижийнхээ тухай шүлэглэж, тэнгэр мэт, бурхан мэт ижий таньдаан дуун өргөлөөн өргөж байна. Ижий минь ээ. Удахын чандад ухаан тэлмүй. Ухаарлын адагт үнэнд хүрмүй. Яруу найрыг уран зохиол та бидний ухамсрын гэгээ.